Байгалийн шинжлэх хүрээлэн үзүүлж байна. Зөгийн хот. Доктор Ирвүний бүтээл шинжлэх ухааны хөлбөршүүлсэн сурвалж. Канадаас Moody нэрмж байгалийн шинжлэх хүрээлэн томилгодуулсан Америк нэгдсэн улсын шинжлэх ухааны нийгэмлэг. Балтцгийн бол энэ дэлхий дээр хамгийн чухал шавж. Энэ чухал шин чанар амьдралынхын өвөрмөц байдгийн улмаас хүний дараагаар бусад амьтдыг одуул зөгийг нэлээд дэлгэрэнгүй судалжээ. Энэ судалгааны үр дүнгууд 30 мянган ном өгүүлэлт хэрэгжсэн байна. Moody нэрмжтэй байгалийн шинжилгээний хүрээлэнд бид зөгийг 10 жил судалж байна. Мэдээж хугацаанд дөнгөж жил энэ салбарыг судалж эхэлж байна. Гэхдээ энэ гайхамшиг шавьжинд энэ талархал илэрхийлэх ёстой. Зөгийн нийгмийн амьтан учраас хүний нийгмийн тохиолдлын эдгээр бэрхшээлүүдэд тулгардаг. Жишээ нь хотод цэвэрхэн байлгахаас ахуулаад Мянган амьтад суга нэг амьдрахтаа нэг бол тэд ариун цэврийн шаардлагыг чамцах ёстой. Үгүй бол өвчин таглаас олохгүй гэдгийгээ сайн мэднэ. Зөгийн өрөнд ариун цэврийн таслынхан зогсоо зайгүй ажиллаж байдаг. Хаягдл хогийг маш түргэн янзлж имхэлдэг. Олон мянган нөхд тусварыг нэгд нэгэнгүй цэвэрлэж хэрэглэсний дараа далдалдаг. Ийм байнгын сумар сэрэмжийн үр дүнд үүрэн маш цэвэрхэн байдаг. Зөвхөн цэвэрлээ зогсохгүй үүрэндээ маш сайн агаар сахих оруулна. Өдөр тутмын болон улирлын цаг агаарын өөрчлөлт эрүүл мэндэд холбоогоор нөлөөлж бүхэлдэж хүргэх аюултай. Өндгөө дарах газрын температур 32-оос доош эсвэл 36-аас дээш байвал авгалдайнууд тэр дороо өхнө. Зөгийн хадгуур дээрх мэдрэхүйн эрхтнүүд агаарын хэм 4-1-ээр өөрчлөгдөхийг илрүүлж чадна. Хэрвээ агаарын хэм буурвал зөгийн үд балыг тэжээл авна. Бодисын солилцоо хурдан явагдаж зөгийн бал дулаан болж хувирна. Тэгээд мянган зөгийн биеийн дулаан агаарын дулаан усгал бий болдог. Зөгийн цагта агаарын хэм нэмэгдэхэд зөгийн ус нөөцөж үүрэндээ тараадаг. Далавчаа хүчтэй дэвхэд агаарын усгал бий болж ус ууршиж температур буурна. Зөгийнүүд агаарын хөдөлгөөнийг яаж удирдах байгааг сайн ажиглана. Агаар нэг талаас орж ирж нөгөө тал руугаа гадагшлана. Улс орныхны хэлээр дамжиж өнгөрөх хүмүүсийг шалгаж журамлах аль ч орны эрхийг олон улсын хуулиар хамгаалдаг. Тодорхой шаардлагуудыг хангасан хүмүүсийг зөвхөн тухайн орны хэлээр нэвтрэх зөвшөөрөл авдаг. Зөгийн үүр хооронд тогтсон хэв журамч хэлээр шалган өнгөрүүлэх энэ журамтай яг адилхан. Харуулын зөгийнүүд орох хаалгыг байн хамгаалдаг. Үүр болгон өвөрмөц үнэртэй. Зөгийн хадгуурд дөнгөж хөрмөгцөл тэр харуулын зөгийг үүрэнд орох гэж байгаа зөгийн өөрийн талын хуу дайсны талынхоо гэдгийг хэлж өгнө. Дайснуудаа хүчээр хөөж гаргана. Энэ сон үүрэнд орж бал хулгайлах зорилготой байжээ. Жаран хөлд санамсаргүй ордож иржээ. Эсийн хэдий шалгаа байхгүй халдлага хийх гэсний төлөө хариу шийтгэлийг амсах болно.
Нэг тавар чихрэлтэй ус зөгийн нийгмийн талаар сонирхолтой ажиглалт хийх боломжийг танд олгоно. Тавны цэцэрлэгтээ намган газар тавь. Энэ нэг хэдэн цаг тэр чи бүхэл хэдэн өдөртөч ажиглагдахгүй байж магадгүй. Гэхдээ тагнуул зөгийн нэгэн түүнийг олж мэдсэн бол тэр дөрөөл бусад зөгийнүүд энд хүрэлцэн ирнэ. Энэ тавгийн энэ олон зөгийнүүд яаж юм хурдан олж хуваа? Тагнуул зөгийг бусаж үүрэндээ очиод бусдыгаа дагуулж ирв үү? Үгүй ээ. Хэдийгээр итгэхэд ирэх боловч тагнуул зөгийг хоол хүнс хаана байгааг бусдаа хэлнэ. Австрийн эрдэмтэн доктор Фриш гэрхай ажиглал цөхрөлтгөө орлогынхаа үрдэн зөгийнүүд хэрхэн ярилцлагыг олж тогтоож байна. Зөгийн өөрийн гэсэн хэлээр ярьдгийг нээж олох хүртлэн доктор Фриш эхлээд нэг онол дараа нь бас нэг онолыг шинжилэн судлах замаар 25 жил гарын туршид олон мянган ажиглалт шинжилгээ судалгаа хийжээ. Эхлээд ямар төрлийн бал улсныгоо тагнуул зөгийг жижигхэн дээж дамжуулж үзүүлдэг. Наймын хэлбэртэй эргэлдэн бүжиглэж тодорхой мэдээлэл өгдөг. Бүжгийн чухал хэсэг нь шарав хөдөлгөөн юм. Гэдэсний хөдөлгөөний дэвх нь олдсон хоолны чиглэлийн хэмжээг заадаг. Хоол хүнсэн жирийн эсвэл сэтгэл хөдлөсөн амттай байж болно. Тагнуул зөгийг ихс дээшэн бүжиглэж байвал бусдаа нарлуу чиглэж эсвэл хоолон олж ич чадна гэдгийг хэлж байгаа нь тэр. Хэрвээ хоол нь нарны эсрэг талд байгаа бол тагнуул зөгийг доошин өсөрч бүжиглэнэ. Бүжгийн хөдөлгөөний үнцгийг өөрчлөн тагнуул зөгийг хоол хүнсэн ажиглалд байгааг мэдээлж чадна. 90 degrees to the right. Нарнаас баруун тийш 90 градус. 40 degrees. Нарнаас зүүн тийш 40 градус. Гэхдээ зөгийн нараар яаж зүгшигээ баримжаалдаг юм? Энэ зөгийн ямар нэгэн луужин байдаг гэсэн санааг агуулж байна. Тийм ээ, түнд луужин бий. Түүний нарийн бүтцтэй нүдэнд туйширсан гэрлийн гайхамшигтай луужин байдаг. Гэхдээ зөгийн хоолон олохын тулд зөвхөн чиглэлийг биш, бас цайг мэдэх ёстой. Бүжгийн дунд хэсгийг дахин сайн ажиглаа. Шарав хугацаа, дүнгүний хавьяаны батамжийн тоо, энэ бүхэн хоол байгаа газар хүртэлх зайн хэмжүүлнэ. Хоол хүртэлх зай хагас километр гэдгийг энэ тагнуул зөгийг бусадаа хэлж байна. Энэ зөгийн хоол хүртэлх зай 2 км 700 м гэдгийг үзүүлж байна. Гэхдээ энд зөвхөн зай оролцдог. Ер нь зөгийн цагт 24 км хурдтай нисдэг. Харин сальтны хүч чиглэлээс болж замын хурд нь өөр өөр байдаг. Эдгээр асуудлуудаа шийдэхэд бол хоолндон хүрэхэд шаардлагатай хүчин чадлыг түн мэдэгдэх ёстой. Зөгийн хэл үнэхээр үр ашигтай гэдгийг харуулахын тулд бид 3 тэжээлийн сав байрлуулсан юм. Нэгдхийн горхины хажууд, хоёр дахин ойн шугын дэргэд, гурав дахин хашааны ойролцоо. Тэжээлийн нэгдэх савыг олсон тагнуул зөгийг цэг тавьж тэмдэглэе. Тэжээлийн хоёр дахь савыг олсон тагнуул зөгийг судал тавьж тэмдэглэе. Тэжээлийн гурав дахь савыг олсон тагнуул зөгийг загалмай зурж тэмдэглэе. Хэдэн минутын дараа тагнуул зөгийн нүд үүрэндээ эргэж ирээд бусадтайхан олон мэдсэн зүйлийг хуваалцаж байна. Энэ мэдгийг бусд нь яаж хүлээж авсныг одоо харцгаая. Зөгийн нүд эргэн тойрон цугларч тагнуул зөгийн хөдөлгөөнийг мэдрэн дагна. Эдгээр зөгийн нүд өөрсдийнх нь тагнуул зөгийтэй ижилхэн тэмдэг тавиулсан байна. Ганцхан өнгөн өөр юм. Хэсэг хугацааны дараа тэжээлийн савнуудаар тэмдэг тавиулсан зөгийн нүд хүрэлцэн ирнэ. Гэхдээ зөвхөн цэгээр тэмдэглэсэн зөгийн нүд нэг дахь тэжээлийн сав дээр ирнэ. Зөвхөн судлаар тэмдэглэсэн зөгийн нүд л хоёр дахь тэжээлийн сав дээр ирнэ.
зөвхөн загалмайгаар тэмдэглэсэн зөгийн нүүдэл урвалдах тэжээлийн сав дээр ирнэ. Тохиолдолд өөрийнхөө сонсон тэжээлийн савн дээр зөгийн нүүдэл иржээ. За ингээд зөгийн бүжиг нь бусадтан хоол хүнсний талаар товч тодорхой ойлголт, хоолнд сахарын хэмжээ, хоолны дунд эсрэг чиглэл, холын зай зэргийг мэдээлдэг товч заавар болдог юм байна гэдгийг бид харлаа. Олж авсан мэдээлэлдээ зөгийн хэр зэрэг найдаж байгааг нь замынхаа хүнсийг яаж нөөцлөж байгаа байдлаас нь харж болно. Үүрэн орхиж байгаа зөгийг хүнсний ихэхэн нөөцтэй явдаг гэж бодож магадгүй. Гэвч тийм биш ээ. Тодорхой замд нисж байгаа зөгийн хотоодон доторх хүнсний нөөцийг хэмжиж үзэхэд энэ нь зөгийн бал авах цэцэг хүртэлх зайд хэрэглэх хүнсээ нөөцлөдгийг харуулж байна. Үүнээс илүү нөөц авбал үүрэн зөгийн балны нөөцийг барагдуулж мөн буцааж авчрах олсны хэмжээг бууруулах талтай. Энэ бол зөгийн хувьд маш чухал ажил. Хэрвээ хүнсээ нөөцлж явах газартан хүрэлгүй хоолон дуусчихвал зөгийн өөхөх болно. Зарим үед та өвсөн дээгүүр нисэх гэж оролдож байгаа зөгийг хардаг байх. Ямар нэгэн шалтгаанаар тэр зөгийн хоол хүнсийн нөөцөнд дууссан тэр. Та түүнийг явуулж чадна. Тэр ч бүхэл өргөд нисгэх гэсэн ч тэр нисэж чадахгүй. Түүнд хангалттай хүч чадал байхгүй учраас далавч нь түүнийг дааж нисэхгүй. Гэхдээ түүнд баг зэрэг чихэртэй ус эсвэл зөгийн бал өгвөл тэр удахгүй ниснэ. Зөгийн нүүд авсан мэдээллийн үнэн зөвд идэж амьдралаараа дэмжин байдаг. Энэ их үр дүнтэй байдаг. Нэг жилд зөвхөн Америк нэгдсэн улсад гэхэд 112 сая кг зөгийн бал хураадаг. Зөгийн нүүд өөрсдөө хүнсэнд хэрэглэдэг балны хэмжээ үүнээс 2 дахин их бөгөөд энэ толгойд оролцуулаагүй юм. Ингэхээр зөгийн нүүд маань 680 сая кг балыг цуглуулж сорч зөөн тээвэрлэж боловсруулсан гэсэн үг юм аа. Энэ зөгийн бал болон савлагдсан 41 сая картон хайрцаг дүүргэж үүгээр 13,000 км өндөр цамхаг босгож болно. Зөгийн хотхны оршин суугчдын тоо жилд хэд хэдэн удаа өөрчлөгдөнө. 80,000 оршин суугчид хэдхэн сарын дотор 15,000 болтлоо буурна. Дараа нь хэв гинтэд оршин суугчдын тоо олширна. Энэ хэлбэлзэл санамсаргүй зүйл биш ээ. Оршин суугчдын тоог маш болгоомжтой хянаж зохицуулж байдаг системийн үр дүн юм. Энэ системийн гол төв нь хатан зөв юу их зүг. Ухаан бүлд хатан зөгийг сонгох хэрэгцээ гаргахад асрагч нэртэй ажилчин зөгийн хэд хэдэн авгалдаануудыг сонгон авч сүүнцрээр тижээ. Эдгээрийн нэг нь хатанц их зөгийг болно. Ийм жинхэнэ утгаараа аливаа зөгийг хатанц болж төрдөг. Харин сонгогддог юм. Эдгээр авгалдаануудын үүрэн хатан зөгийг амархан багтаах зорилготой том хийгдсэн байдаг. Хүүхэлдэн үеэс өнгөрсөн хатан гарч ирэхээс өмнө ирж байгаагаа тунхаглан зардаг. Энэ дөнгөнсөн ариан бусад хатанзыг тэмцэлд дуудсан үрээ. Зөвхөн нэг нь үлдэхлээ хатан зүд үхлийн талдаанд орно. Үлдэж хоцорсон хатанс маш гайхалтай хурдан үржинэ. Өдөр төрийн жингээс 2 дахин илүү өндө гаргадаг. Гэхдээ тэр гаргаж байгаа өндөгнийхэн тоог зохицуулах хэрэггүй. Бусны үнийг түүний өмнөөс шийддэг. Асарч зүгийнүүд хатанзыг хооллож халамжилна. Хичнээн их хооллох тусам тэр төчнөө их өндө гаргана. Хоолныхын хэмжээг тохируулан асарч зүгийнүүд гарах өндөгний тоог зохицуулна. Иймхүү зүгийн бүлийн тоо зохицуулагдана. Өндөгнүүд нэгний нүхэн тавигдана. 3 өдрийн дараа авгалдаа гарч ирнэ. 3 өдрийн дараа авгалдаа гарч ирнэ. Үүнийг 3 өдрийн дараа авгалдаа гарч ирнэ. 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 3 өдрийн дараа ав
Авгалтай үүрнээсэн ер гарахгүй. Түүний идэх хоолын ажилчин зүгийнүүд бэлтгэж авчирч өгнө. Дараагийн 6 өдрийн турш асрах зүгийнүүд үүр болгонд хэдэн мянга дахин зочилно. Бодоод үзэлтэй. Ганцхан зүгийг өсөхийн тулд олон мянга дахин үүрэнд нь очино. Гэтэл нэг зэрэг олон мянган авгалдайнууд өсөн божиж байж болно. Авгалдай төсвөрт хоолны хэмжээ, орцын маш тодорхой журоор бэлтгэн зохицуулах ёстой. Зөгийн болны сархиаг авгалдайнууд өсөн бождог газар. Цэцгийн бол тоос хадгалах газар. Энэ бол уран барилгын гайхамшиг. Барилгын материал зөгийн ловыг ажилчин зүгийнүүд ялгаруулдаг. Балыг их хэмжээгээр хэрэглэдэг. Өөрсдөө цаддлаа эзсийн дараа барилгын инженерүүд барилгын талбай цугларна. Тэд нэгдэн чуулж зүгийг өөр дээрээ байгаа зүгийнээс зуурна. Ингэж хөлийнхэн өдөрт байгаа бат их дээгнүүдийн тусламжтайгаар тэд амьд шат болж хувирна. Хэдэн цагийн турш тэд ингэж зуураастай байдаг. Дээр нь байгаа зүгийнүүд доор байгаа зүгийнүүдийн жинг өөрсөд дээрээ барьж тогтно. Нэг хоногийн дараа ялтаслаг лав ялгаран гарна. Дараа нь зөгийн лавыг амрууган авчирч нэхэн боловсруулж, хөөсрөх шингэнтэй холж, зөгийн болны сархиаг бий болгоно. Сархиагны энэ хэсэг 30 грамм жинтэй, гэхдээ бал цэглүүлэх зөгийн 30,000 км замыг илэрхийлнэ. Зөгийн цагаар 100,000 цаг зарцуулж балыг зөгийн бал лав болон хувиргаж, лавын сархиаг болгож боловсруулахад нэмэлт 18,000 зөгийн цаг зарцуулсан. Энэ хүнсэн материалыг аль болох бага зарцуулахын тулд бүх зүйлийг нарийн тодорхой загварын дагуу хийж гүйцэтгэдэг. Хэрвээ зөгийн ганцхан үүр барих байсан бол цилиндр хамгийн тохиромжтой хэмжээр байх байлаа. Зөгийн энд багт нь мөн бага материал зарцуулсан их багтаамжтай сав байх байлаа. Гэхдээ энэ үүрнүүдийг хооронд нь нийлүүлэхэд энэ бүх давуу тал алга болно. Үүрнүүдийн дунд хоосон зай гарч байна. Хамгийн чухал нь юу вэ гэвэл үүрний нэг тал нь нөгөө үүрний нэг тал бол чадахгүй. Одоо тэгвэл 5 өнцөгт зөгийг сайн багтаах нь. Гэтэл 5 өнцгийн бүх талууд нь нэгдмэл байж чадахгүй. Нэг нэгдмэл ханыг 3 тодорхой дүрсэл гаргаж чадна. Гурвалжин, дөрвөлжин, 6 өнцөгт. Гэхдээ их материал зарцуулсан хэрнээ гурвалжин ашигтай талбайн багтаамж маш бага юм. Дөрвөлжин арай дээр боловч бас л хангалттай. Зөвхөн 6 өнцөгт цорын ганц тохиромжтой хэлбэр юм. Мэдээж хэрэг зөгийн үүнийг л ашигладаг. Бага материал зарцуулсан ч их багтаамжтай мөн хамгийн бат биш. Барилгын энэ аргыг хэрэглэн инженерүүд дэлхийд хамгийн том үр тарианы зоорыг бүтээжээ. Агаарын хурдан хөлгүүдэд өөрсдийн загвар зөгийн сархиагийн энэ зарчмыг ашигладаг. Сархиаг маягийн материал нь 2 имний дунд жирэг болох бөгөөд маш хөнгөн жинтэй их батлах чанартай байдаг. Өндөр хурдтай компьютерууд, математикийн нарийн төвтэй томьёонууд бүхий орчин үеийн шинжлэх ухаанч зөгийн сархиагийн үр ашгийг сайжруулж чадаагүй юм. Хамгийн тохиромжтой бүтцийн хэлбэр үүнд бий. Балт зөгийн техникийн болон механикийн ажилд их хэмжилт гаргасаар байна. Энэ салбарт хүнч нэлээд амжилт олоод байна. Гэхдээ хүн төдийлөн амжилт олдоггүй нэг зүйл дээр зөгийн их амжилт олдог. Зөгийн бүрд хөдөлмөр зохион байгуулалтын хүнд асуудлууд, бослого, ажил үйдэл, гэмт хэрэг,
Засгийн эсрэг тэмцэл гэж огт байдаг. Зөгийн бүлийн ашигтай байдал дэргэдэх хэрэггүй. Гэхдээ энэ үл эвлэрэх байдал хайр найргүй. Үл өршөөх ёсон дөртөгөө гэдгийг хүлээн зөвшөөрөх ёстой. Ажилгүйд зөгийн бүлд байдгүй учраас тэд эдийн засгийн нөхцөлдөө тохируулан оршин суугчдын өсөлтөнд нарийн хяналт тавьдаг. Тэтгэвэр эмнэлэг настайчуудын талаар санаа тавих хэрэггүй. Яагаад гэвэл хэдийгээр тэд нэлээд хэдэн жил амьдарч чадах боловч зөгийн бүрний хууль тэднээс 5-6-7 хоногийн дотор их ажиллаж өөрсдийгөө үхэл төрөхийг шаарддаг. Хэрвээ хатан шаардлагатай том юмд гаргаж чадахгүй бол түүнийг ална. Өөрийнхөө үргийн хугацаа дуусмагц бүх газрын буюу эр зүгийнүүдийг устгана. Зөгийн бүрэнд ганцны зөгийн юу ч биш. Зөгийн бүл хамгийн их юм. Энэ систем зөгийн тохирно. Яагаад гэвэл зөгийн болгон өвөрмөц зан төрхтэй байдаг. Тэгээд ч өөрөөр хэлбэл бидний нэрснээр энэ зам төрхтэйгээ зөнгөөрөө холбоотой. Зарим нэг нь хүмүүс бид чи зөгийнхтэй ижил нийгмийн байгууллагыг бүтээх ёстой гэж санал дэвшүүлдэг. Ингэж хийснээр нь тэд хайр найргүй нийгмийг санал болгож байна гэдгийг мэддэг. Түүгээр ч ярихгүй хүн зөнгөөрөө зан авирын тийм загварт холбогдоогүй гэдгийг тэд мэддэг бөгөөд зөв сонь хүчирхийллээр солихыг санал болгодог. Шашингүй материализмын хоёр үндсэн ягшмал номлолыг эхлэж хүлээн авахгүйгээр ямар ч ухаалаг хүн энэ саналыг зөвшөөрөхгүй байх. Энэ номлол нь хүн бол ердөө дээд зэрэгээр хөгжсөн амьтан бөгөөд доод зэргийнхнээс чанарын хувьд биш харин хөгжлийнхэн төвшингээр ялгагдгаа гэж сургадаг. Нөгөө нь сайн муу хэмжих туйлын хэмжүүр гэж байхгүй бөгөөд байгаа энэ хэмжүүрүүд нь хэрэглэж тохирохгүй бодиттой биш химик зүйлс юм а гэж номлодог. Өөрөөр хэлбэл хүний хэрэгцээнд тохирсон зам байдлын загвар байдгүй гэж тооцдог юм байна. Ийм болохоор хүн өөрийн гэсэн хэмжээг чөлөөтэй зохиож болно. Тэр ч бүхэл ийм загварыг амьтдаас зээлдэж ч болох нэ. Гэхдээ зам байдлын хэмжүүр хүнд байдгүй нь үнэн үү? Соёл иргэншил үүссэн нийгэм бүр 10 хуйланд багтсан ёс суртахууны болон ёс зүйн тодорхой зарчмууд дээр үндэслэгдгийг түүх тод томрон харуулж байна. 10 хуулийг дурсмагт олон хүний инээд хүрэн тэд энэ бүгд хоцрогдсон манай орчин үеийн нийгэм тохирохгүй гэж сандаг байх л да. Гэтэл энэ чинь тийм гэж юу? Энэ 10 хуулийг уншаад та аль хэрэг удаж байна вэ? Тэрэн дотор чинь хүн бүү ал, хулгай бүхий, бүү шун хайр, нөхрөө өөрийн адил хайрлах гэсэн зүйлс биш үү дээ. Зам байдлын үлгэр жишээний хувьд энд буруу зүйл байна гэж юу? Хэрвээ хүн бүр энэ загварт автоматар эргэж бусалдгүй холбогдсон байсан бол дэлхий ямар байдалтай байх байсныг боддоо. Тэнд ямар ч дайн, муу муухай гэмт хэрэг, арьс өнгөөр гадуурхах явдал ядуурлалт байхгүй байх байсан. Цэрэг цагдаа нарыг тарааж, үг хаалганыхаа бүх цоожийг авч хаян, хүмүүс бид илүү их үр бүтээлтэй зүйл өөрсдийн цагийг зориулах байсан. Үгүй, энэ загварт муу зүйл юу ч байхгүй. Энэ бол өөсөвгүй зүйл. Энэ загварыг хүмүүс ягштал дагаж мөрдөж чаддаггүй л гол бэрхшээл оршдог. Хүн өөрөө ёс суртахууны хувьд энэ загварыг дагаж мөрдөх чадваргүй гэдгийг бүх зүйл нотолж байна. Яагаад? Холболт байхгүй байна. Энэ нь тохиолдлын зүйл үү? Эсвэл алдаа энэ гэдэг. Гэхдээ энэ жижигхэн шавжийг зам төрхийн энэ загварт оруулж болж байгаа юм бол мэдээж хэрэг бүхнийг чадагч ертөнцийн эзэн хүнийг ч бас үүнд оруулж чадах байсан. Гэсэн хэдий чирэгэн тойрноо бид харахад хүн ямар нэгэн загварт ороогүй тодорхой байна. Мэдээж хэрэг энэ бол биш.
Одоо тэгвэл энэ талаар хэсэг хугацаанд эргцүүлэн бодъё. Хэрвээ ертөнцийн эзэн хүнийг зам байдлын загварт оруулсан бол тэр өөрөө хүнийг хүн болгож байгаа тэр зүйлийг булаасан болох байлаа. Тэр өөрөө хүнээс чөлөөт хүсэл сонгох эрхийг булааж авсан болох байлаа. Ямар нэгэн загварт оруулж хүнийг төгжихийн оронд ертөнцийн эзэн маш гайхалтай зүйлийг хүнд зориулсан бий болгожээ. ертөнцийн эзэн хүнийг өөртөөгөө ойрлуулсан жинхэнэ амьд харилцаагаар холбохыг хүсэж байна. Энэ харилцааны боломж нь хүн болоод адгуулсны хоорондох хамгийн том туйлын ялгааг илэрхийлдэг. Антидын зан авирыг судалсан оюутнууд ухамсар болоод Бурхныг мэдрэх ямар шинж тэмдгийг тэднээс нээж олсонгүй. Нөгөө талаас хүнийг идэвхтэй сүсэг ширэлтэй хэмээн тодорхойлдог. ертөнцийн эзнийг таньж мэдэрсэн хүний зүрх сэтгэл дэх энэ үсгэлэн бүх дэлхийн зарим газар нутагт ертөнцийн эзнийг мэдхийн төлөө энэ үсгэлэн харигсаар дарж номхдог. Нөгөө нэг хэсэгт хүмүүс зориулаар үүнийг үл ойшоохож хичээдэг. Зарим газар энэ бүхнийг танигдахын аргагүй болтон мушгиж буйвуулдаг. Гэхдээ хүний сэтгэл зүрхэн дэх энэ үндсэн хэрэгцээ бүх дэлхийх. Энэ чухал харилцаагүйгээр хүн үн цэнэгүй, итгэл үнэмшилгүй, амар тайван биш. Энэ харилцаагүйгээр ертөнцийн эзэн хүнд ямар ч аз жаргал, амжилт бүтээл өгөөгүй. Яагаад гэвэл хүн энэ харилцаагүйгээр амьдрах ёстой гэж ертөнцийн эзэн хизээж төлөвлөөгүй. Библийн судар ертөнцийн эзнийг ертөнцийн эзэнтэй энэ харилцааг тогтоож чадах нөхцлүүдийг энд маш тодорхой бичжээ. Нэгдүгээр зүйл 10% биелүүлж чадахгүй гэдгээ шударгаар хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Бид бол гэмт хүмүүс, бидэнд тусламж хэрэгтэй. Дараа нь итгэлийн алхам хийх хэрэгтэй. ертөнцийн эзэнтэй тогтоох энэ харилцааг эзний бэлэг гэж хүлээн авах ёстой. Иоганны 1:12-ыг уншийе. Харин түүнийг Иесус Христийг хүлээн авсан бүгдэд ертөнцийн эзний хүүхэд болох эрхийг тэр өгөв. Түүний нэрэнд итгэгчдэд бас. Бидний зам төрхийн асуудлыг шийдсэн ертөнцийн эзний шийдвэр бол энэ. Энэ асуудлын голыг үүсвэр болсон хувь хүний асуудлыг шийддэг харин хэсэг бүлгийн асуудал биш. ертөнцийн эзэнтэй тогтоосон энэ харилцаа дэлхийн асуудлуудыг шийдэж чадах уу? Та хариуцлага хүлээх ёстой. Дэлхийн асуудлуудын тэр хэсгийг энэ харилцаа шийдэж чадна. Энэ нь таны өөрийн чинь амьдрал. Харин дараа нь ертөнцийн эзний хүч чадал хүний амьдралыг хэрхэн өөрчилдгийг амьд гэрч нь та өөрөө болсон цагт энэ харилцаанд бусдад хүрэх болно.